хүн төрөлхтний сайн сайхан нийгэм соёлын үндэс болон аюулгүй байдалд ноцтой замд хийлж буй хар тахал болсон харт хамхны аюулаас өрдсөн сэргийлэх хор хөнөөлийг нь бууруулах зорилтын хүрээнд бүс нутгийн улс орнуудын хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх боломжийн талаар хэлэлцэхээр та бид өнөөдөр Монгол улсын нийслэл Улаанбаатар хотод хурам цуглаад байна. Өнөөдөр 21-р зуунд ардчилсан нээлттэй хүний эрх хэрэг чөлөөг эрхэмлэн хамгаалдаг Монгол улс тусгаар тогтнолоо баттхан бэхжүүлж хөрс зэрэгэлдээ болон гуравдагч хөрш бүс нутгийн найз нөхөд улс орнуудтай идэвхтэй найрсаг харилцаа хамтын ажиллагааг хөгжүүлж байна. Энэхүү хамтын ажиллагааны хүрээнд үндэстэн дамсан гэмт хэрэг болох хар тамхины эсрэг хийх тэмцэлд хувь нэмрээ оруулж олон улсын өмнө хүлээсэн үүргээ нэр төртөө биелүүлэх үүрэгч хамаарна. Манай Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагаас 1961 онд батлсан мансууруулах эмийн тухай конвенцэд 1990 онд 1971 онд батлсан сэтгцэд нөлөөлөх бодисын тухай конвенцэд 1999 онд 1988 онд батлсан мансууруулах эм сэтгцэд нөлөөлөх бодисын хууль бус эргэлтийн эсрэг конвенцэд 2003 онд нэгдэн орсон болно. Олон улсын гэрээ конвенцээр хүлээсэн үүргээ биелүүлэх мансууруулах эм сэтгц нөлөөд бодисын эргэлтэд хяналт тавих энэ төрлийн бодисын хор хөнөөлөөс хүн амын эрүүл мэнд удмын санг хамгаалах урьдсан сэргийлэх хэрэгцүүн орчныг бүрдүүлэх зорилгоор манай улс 2002 онд анх удаа мансууруулах эм сэтгцэд нөлөөд бодисын эргэлтэд хяналт тавих тухай хуулийг баталсан. Уг хууль хэрэгжиж ирсэн өнгөрсөн хугацаанд сайн жишээ, үйл явдал олон гарсан ч улс орны хөгжил, гадаад орчин нөхцөл, геополитикийн өөрчлөлтийн улмаас алдаач бас гарсныг хүлээн зөвшөөрч дөрөвдөн зүйтэй. Үүнийг баримт тоо мэдээллээр та бүхэнд танилцуулъя. Монгол улсын хэмжээнд 2002-оос 2007 оны хооронд хар тамхи мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодисын хууль бус эргэлттэй холбоотой гэмт хэрэг нэг жил дунджаар 8 бүртгэгдэн шалгагдаж байсан бол 2017-оос 2023 оны хооронд жилд дунджаар 220 гэмт хэрэг бүртгэгдсэн бөгөөд ирэх жил тусам гэмт хэрэг болон түүнд холбогдсон хүний тоо өссөөр байна. Өөрөөр хэлбэл 2016-аас 2023 онд бүртгэгдсэн хар тамхи мансууруулах бодистой холбоотой гэмт хэргийн тоо өмнөх жилүүдээс 2-оос 3 дахин өсч хууль бус эрэлт нийлүүлэлт нэмэгдэн мансууруулах бодисын төрөл зүйл олширч байгаа бөгөөд гэмт хэргийн нөхцөл байдал хүндэрч эхэлсэн гэж үзэж болохоор байна. Өнгөрсөн 5 жилийн хугацаанд насанд хүрээгүй 58 хүн энэ төрлийн гэмт хэрэгт холбогдсон нь харьцангуй хүн ам цөөтэй. Нийт хүн амын 70 орчим хувь нь 35 хүртэлх насны залуучууд эзэлдэг манай улсын хувьд аюулын харанг дэлдэж байгаа хэрэг юм а. Энэ оны эхний 2 дугаар сарын байдлаар хар тамхи мансууруулах бодистой холбоотой гинт хэрэгт гадаад улсад Монгол улсын нийт 41 иргэн хорих ял эдэлж байгаа бол 2023 оны жилийн эцсийн байдлаар 8 иргэн холбогдож шалгагдаж байна. Сүүлийн 7 жилд гадаад улсын нийт 12 иргэн Монгол улсад энэ төрлийн гэмт хэрэг толбогдсон шалгагдаж 2-оос 4 жилийн хорих ялаар шийтгэгдэж эрүүгийн хариуцлага хүлээж ялын хугацаанд дуусаж суллагдсан байна. Энхийг эрхэмссэн нээлттэй гадаад бодлого найрсаг хамтын ажиллагааны хүрээнд улс орны гадаад харилцаа хөгжиж эдийн засаг нийгэм соёлын солилцоо өргөчийн хэрээр үндэстэн дамсан гэмт бүлэглэлийн үйл ажиллагаа идэвхжиж анхаарал болгоомжлол сул гинэн томоогүй залуусыг хууль бус үйл ажиллагаанда татан оролцуулах гэмт бүлэглэлд элсүүлэх амь нас эрүүл мэнд эрхчлөөнд нь ноцтой огрол учруулж байгааг дээрх жишээ тоо баримт тодорхой харуулж байна. Гэмт хэрэгтнүүд мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодисыг гэмт хэргийн хар зах зээл цахим орчин дахь дак вебсайтаас худалдан авах замаар синтетик төрлийн мансууруулах бодисыг улсын хилээр нэвтрүүлж цахим тоглоом криптовалют ашиглан төлбөр тооцоо хийх
хууль бусаар олсон орлогын их үсвэрийг нуун дадлагтаа ашигладаг болсон нь уг гэмт хэргийг илрүүлэхэд тодорхой саад бэрхшээлийг учруулж байгааг хэлхэн зүйтэй. Эрүүл мэндийн байгууллага мансууруулах сэтгцэд нөлөөт эмийн жорын маягтыг бүртгэх нэгдсэн захин мэдээллийн сангу улмаас гэмт этгээдүүд цаасан жорын маягтыг ашиглан нэгдсэн эмнэлэг дүүрэг өрхийн эрүүл мэндийн төвөөр дамжуулан мансууруулах эмийн жорыг давхардуулан бичиж морфин, трамадол эмийг хууль бусаар эмийн сангаас олж авах, хадгалах, тээвэрлэх, худалдах гэмтэрэг үүдэгдэх гол шалтгаан болж байна. Мансуурах зорилгоор судсаар тарж зогсгүй хэрэглэх болсон зарим эмийг конвенцийн жагсаалтанд ороогүй учир эрүүгийн хариуцлага хүлээхгүй. Үн хямд, олдот зэлбэг, үйлчилгээ өндөр зэрэг шалтгааны улмаас залуус хууль бусаар хэрэглэж халдварт өвчин тусах, судас бөглөрч хуруугаар үхчих, нас барах тохиолдолч сүүлийн жилүүдэд нэмэгдэж байна. Нэгдсэн үндэсний байгууллагын дэлхийн харт амхны тайлангаас үзэхэд Аз Номхон далайн бүс нутагт коронавируст халдварын цар тахлын үед хил дамнсан зорчих тээврийн хязгаарлалтын үед харт амхны нөхцөл байдал дордож тээврэлт борлуулалтын шин сувг бий болсон байна. Зохион байгуулалтаа гинтергийн бүлгүүдийг бүс нутгийн зарим хэсэг рүү шахсан нь харт амхны зах зээл шин төрлийн синтетик харт амх дамгаалахад хүргэж ялангуяа Минмарын хойд хэсэг төвлөрсөн метамфетамины үйлдвэрлэл их хэмжээгээр өргөчхөд хүргэж байгааг онцлон тэмдэглэе. Алтан гурвалжин гэгдэх улс орон дүүл ажиллагаа явуулж байгаа зохион байгуулалтаа гемтэргийн сүлжээний тээвэрлэлд зүүн болон зүүн өмнөд Аз бусад ашигтай зах зээл рүү шилжиж байна. 2021 он зүүн болон зүүн өмнөд Азад хураан авсан метамфетамин хэмжээ 172 тонд хүрсэн нь сэтгэл зовн хууз дүм мэдээ юм а. Нэгдсэн үндэсний байгууллагын харт амхны гэмт хэрэгтэй тэмцэх албанаас 2022 онд гаргасан тайланд дэлхийд 15-аас 64 насны 296 сая хэрэглэгч бүртгэгдсэн бөгөөд жилд 500 мянган хүн нас орж байгаа сэтгэл түгшээсэн аймшигт тоо мэдээ байна. Тус байгууллагаас гаргасан дүгнэлтээс үзэхэд харт амх хэрэглэгчдийн тоо 2030 он гэхэд бага орлоготой улсуудад 43 хувиар, дундаж орлоготой улсуудад 10 хувиар тус тус нэмэгдэхээр байгааг бүс нутгийн хамтын ажиллагааны хүрээнд онцгой анхаарч хамтран тэмцэх, туршлах суралцах арга хэмжээг эрс идэвхжүүлэх шаардлагатай гэж үзэж байна. Сүүлийн жилүүдэд лабораторийн аргаар боловсруулсан олон улсын гэрээнд тусгагдаагүй мансууруулах юм сэтгцэд нөлөөт үйлчлэхэтэй шин төрлийн бодисууд гарсан бөгөөд эдгээрийн нэр төрөл улам ойширч байна. Мөн мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисын хууль бус хэрэглээ ихсэж бэлтгэгч, хулдан борлуулагч, тээвэрлэгч, зуучлагч, хэрэглэгчийн сүлжээ үүсэд байна. Хууль эрх зүйн зохицуулалт дутмаг байгаагаас шин төрлийн мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодис олон улсын гэрээн заасан жагсаалтад байхгүй гэдэг үндслээр гэм буруутай этгээдэд хариуцлага хүлээлгэх боломжгүй нөхцөл байдал үүсэт байгааг даруй засаж өөрчлөх шаардлага байна. Эрхэм зочид төлөөлөгчдөө дээрх тоо баримт сэтгэл түгшээсэн бодит нөхцөл байдал нь мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодисын хууль бус эргэлт хүний эрүүл мэнд болон улс орны үндэсний аюулгүй байдал ноцтой аюул учруулж үр дагавар нь тооцоолохын аргагүй нөхцөл байдал хүргэж болзошгүйг харуулж байна. Эх орон улс үндэснийхээ өмнө онцгой үүрэг хариуцлага хүлээж буй төр засгийн албан хаагчдын хувьд та бид үүнд онцгой анхаарч бүс нутгийн хэмжээнд хамтын ажиллагаагаа өргөжүүлэн нэгдсэн хүчээр тэмцэх цаг болсон гэж үзэж байна. Бид Монгол улсын ерөнхий сайд оюун эрдний тэргүүлсийн засгийн гадраас мансууруулах юм сэтгцнөлөөд бодисын хууль бус эргэлттэй тэмцэх ажлыг үр дүндээ оновчтой зохион байгуулах, хууль эрх зүйн орчныг боловсронгуй болох зорилгоор мансууруулах юм сэтгцэд нөлөөд бодисын хууль бус эргэлттэй тэмцэх тухай хуулийн төслийг нэгдэн орсон нэгдсэн үндэсний байгууллагын 3 конвенцуд бүрэн нийцүүлэн шинжлэн боловсруулж хилцэн дэмжилд улсын хурлд өргөн мэдүүлэхэд бэлэн болсон болохыг энхүү эндэр дээрээс
зочид төлөөлөгч та бүхэнд сонор дуулахад таатай байна. Уг хуулийн төсөл батлагдсанаар мансууруулах сэтгц нөлөөд бодисын эргэлтийг зохицуулах, хууль бус эргэлтэд тэмцэхэд төрөөс баримтлах бодлого үйл ажиллагааны эргэцүүн орчин боловсронгуй болж мансууруулах сэтгцэд нөлөөд бодисын хууль бус эргэлттэй холбоотой гэмт хэрэг зөрчлийн тоог бууруулах тассан зогсоох ажилд ахиц дэвшил гарах төдийгүй мансууруулах сэтгцэд нөлөөд бодис эргэлсэн болон хамааралтай иргэдэд эрүүл мэндийн болон нийгмийн хамгааллын тусламж үйлчилгээ үзүүлэх нэгдсэн тогтолцоо Монгол улсад бий болох юм а. Эрхэм зочид төлөөлөгчдөө бүс нутгийн хэмжээнд харт тамхины эсрэг хийж байгаа тэмцлийн хүрээнд дараах уриалгыг та бүхэнд хандан гаргаж байгааг хүлээн авч дэмжиж өгөхийг хүсье. Үүнд 1. Мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодис нэн ялангуяа шин төрлийн синтетик бодисыг хилээр нэвтрүүлэхгүй байх чиглэлээр бүс нутгийн хэмжээнд хил хамгаалал, хууль хяналтын байгууллагуудын хамтын ажиллагааг сайжруулж мэдээлэл солилцох, хамтран ажиллах сууг бий болох. 2. Хүүхэд залуучуудыг харт амхны аюулаас үрдсэн сэргийлэхэд гэр бүл, эцэг гих, сургууль хүмүүжүүлэх байгууллагуудын хүлээх үүрэг оролцооны сайн туршлагаас харилцан хуваалцаж мэрэгжил арга зүйн дэмжлэг үзүүлэх богино дунд хугацааны хөтөлбөр хэрэгжүүлэх. 3. Мансуурах донг эмчлэх олон улсын жишгт нийцсэн эмчилгээний тусгай төв байгуулах тэргүүн туршлагаасаа хуваалцаж эмч мэрэгжилтнүүдийг сургах, туршлах, судлуулах төсөл хамтран хэрэгжүүлцгээе. Энэхүү тусгай төвийг Монгол улс олон улсын сайн туршлага стандартад нийцүүлэн өөрийн хөрөнгө хүчээр ойрын 3 жил багтаан байгуулж ашигтланд оруулах зорилт тавьж байгаа болно. Эрхэм зочид төлөөлөгчдөө та бид хамтдаа харт тамх мансууруулах бодисоос ангид эрүүл, эрч хүчтэй, эрх чөлөөтэй нийгмийг хойч үедээ үлдээж чадна. Хуралдааны үйл ажиллагаанд амжилт хүсье. Дэлгэр сайхан Монгол оронд минь тавтай сайхан морилхыг эрхэм зочид та бүхнээс хүсэн ерөөё. Баярлалаа.